Тэгэхээр яг манай студид одоо шинжээч ажиллах гэж байна. Улсын хурлд дах Монгол Ардын намын бүлгээс бол ерөнхий сайд Артан Уугт санаачлах хөрвүүлсэн гэсэн юм өгөө. Энэ мэдээллийг задлан шинжээчээсээ би тодруулгыг авах болно. Улсын хурлын гишүүн их баяр манай студид ажиллаж байна. Танд үзэгч хамнаас энэ өдрийн мэндийг хүргэе. За. Тэгэхээр энэ дараа манаас тэрх гэж байна л да. Тэгэхээр энэ альчлыг та бас юу гэж дүгнэж харж байна? Альчлаас гарах үр дүн ямар болох бол дээрэс нь энэ санаачлахт ямар асуудлуудыг одоо голчлон онцгойлон багцлж хөргөөсөн болоо. За, улсын хурлд Монгол Ардын намын бүлгээс Монгол Цэсийн газарт санаачлах хөргөөсөн. Учир нь юу гэвэл Монгол Ардын нам маань Монгол улсын тусгаар тогтсон бүрэн эрхт аюулгүй байдлын төлөө тууштай тэмцэж ирсэн. Ийм улсын хүчин ялангуяа Орчин холбооны улс Монгол улсын уламжлалт сайн хөрсийн харьцааг одоо хөгжүүлэх, бий болгох, стратегийн түвшинд гаргах энэ бүхэл түүхийн үйл явцад бол Монгол Ардын нам өөрөө манлайлан оролцож өнөөдрийн түвшинд хүргэсэн улс төрийн намын хувьд хөрш орныхоо төрийн тэргүүнийг ирж байгаа энэ төрийн албан ёсны томоохон айлчлал ач холбогдол өгч Засгийн газрыг санаачлахтай ажилласаа гэж хүсэж бид юм санаачлах гэсэн байгаа. За энэ үндсэндээ нэг гурван багц асуудлын хүрээнд байгаа. Нэгдүгээрт мэдээж урд урдын засгийн газар хооронд байгуулсан гэрээ хэлтсээрийн биелэлтэнд онцгой анхаарал тавих, түүнийг хэрэгжүүлэх, ялангуяа тохирсон бизнесийн одоо томоохон стратегийн томоохон хөтөлбөр төслүүдийн хэрэгжилтийг урьдчилуулах. За Монгол улс Орос холбооны улсын хооронд хийгдэж байгаа энэ гадаад худалдааны өнөөгийн байдал дүн шинжилгээ өгөх. Бид Орос холбооны улстай эдийн засгийн хамгийн их гадаад худалдааны хамгийн том алдагдлыг хүлээж байгаа шүү дээ тийм. Энийг одоо тэнцвэржүүлэх. Ялангуяа шин бий болсон нөхцөл байдлаа холбоотойгоор энэ бий болж байгаа шин боломжийг Монгол улс идэвхтэй ашиглах. Бидэнд асар их боломж байна. Уламжлалт одоо боломж. Ирээд оноос өмнө бол Монгол улсын хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн их хэмжээний одоо экспортыг хөрш орон Орос холбооны улстай хийдэг байсан. Тэгэхээр энэ уламжлалт сэргийг хөнгө үйлдвэрүүдийн салбаруудыг хөгжүүлэх, энийгээ дагсан одоо шин технологи хамтын ажиллагааг хоёр улсын хооронд одоо хөгжүүлэх шаардлага байна гэдэг талаас. За бидний бас томоохон анхаарч байгаа гол чиглэл бол Монгол улсын байрал маань Ази Европыг холбосон эдийн засгийн их таатай байршилтай гэж бид бүгд ярьдаг тийм биз. Тэгээ энэ давуу талаа ашиглаж бид бүтцийн төслүүдийг эрчим хүчний уулуурхаан бүтээлхүүний транзит тээврийн болон бусад томоохон одоо эрчим хүчний хөтөлбөр төслүүдийг хэрэгжүүлэх энэ санаачилгаа гаргаач ээ энэ дээр идэвхтэй ажиллаач ээ гэдэг юм санаачилгаа гаргаж байгаа. Өнөөгийн бид Орос холбооны улсынхаа тэргүүнийг бас энэ хүн байна. Эдийн засгийн хувьд асар хүндрэлд орсон. Төрийн байгууллагын ажиллах чадвар өндсөндөө алдсан. Улсын одоо сан хөмбөрөг хоосорсон. Батлан хамгаалалт хүчин чадал нь суларсан. Улс оронт нь салан тусгаарлах одоо үйл ажиллагаа идэвхтсэн, эрчимдсэн. Их уналтыг юм унсан улс орныг 15 жилийн өмнө хүлээж авсан хүн тийм биз. Тэгээд 15 жилийн хугацаанд бидний хөрш орон маань үнэхээр эдийн засгийн хувьд, батлан хамгаалалт чадвархийн хувьд, нийгмийн томоохон одоо бодлогын хувьд одоо салбаруудынхаа хувьд бэхжээд босоод гараад ирлээ. Тэгэхээр энэ хүний 15 жил дэлхийн нийтэд одоо яг өнөөдөр гүйцэтгэж байгаа үүрэг рүү асар өндөр байна тийм биз. Тэгээд бид хоёр хөрштэйгээ ялангуяа Орос холбооны уламжлал хөрштэй харьцаан дээр нэлээд бодлогын алдаа гаргасан болов уу гэж бид боддог. Тийм болохоор ялангуяа энэ Путин ерөнхийлөгч айлчлалын үеэр бид онцгой анхаарал тавьж ажиллах ёстой, санаачлахтай байх ёстой. Багш ямар хөө бокс болдог гэдэг талаа гаргажсан гэж таадаж байна. Өнөөдөр Оросын холбооны улсын явуулж байгаа улс төрийн бодлого. За мөн эдийн засгийн худалдааны бодлогуудыг бид харж байна шүү дээ. Санаачлалуудыг. Ялангуяа Аз руу чиглэсэн томоохон санаачлалуудыг Оросын холбооны улс санаачлаад байна. Энэ холбоотойгоор улс төрийн болон эдийн засгийн томоохон байгууллагуудыг бий болгоод байна. Энд бидний одоо оролцоо, санаачлал, хамтаа ажиллагаа идэвх жоохон дутагдaltaй байна уу да гэдэг юм. Зүйл байна. Урд төршийн маань төрийн тэргүүн альч ялсан. Энэ хүн маань ирэх одоо 10 жил төрийн тэргүүн хийх юм. Хүн нэгтлээ ирээдүй цаг дээр ажилла. За Путин ерөнхийлөгч бол өнгөрсөн 15 жил улс орноо удирдах босгоод шин төвшин гаргаж ирээд дараагийн одоо
үед явах томоохон улс төр эдийн засгийн бодлогыг одоо тодорхойлох шийдвэр гаргах үе шатанд ирсэн юм улс төрийн зүтгэлт. Энэ боломжийг бид маш сайн ашиглах хэрэгтэй. Өнөөдөр үндсэндээ Монгол улсын албаноос хоёрын хоорондох харилцаа их туйлын хангалтгүй. Ялангуяа эдийн засгийн хамтаа ажиллагаа туйлын хангалтгүй. Үндсэндээ баталгаамжлах салбар зэрэг техникийн хамтгийн ажиллагаан дээр л догтч байна шүү дээ. Өөр өлегтөө яг уламжлалт Эрдэнэ төвлөр Улаанбаатар төмөр зам хамтарч нийгэмлэгээс өөр бодтой үйл ажиллагаа өнөө хүлтер алгал байна. Орсолтонстой хийж байгаа гадаад худалдаан дээр манай улс их хаалтагд хүлээдэг гэж татвар үн хэллээ. Тэгэхээр одоо бас энэ Украины хямралаас болоод Орсын албаны улсад бид нар махаа нийлүүлэх боломжтой боллоо гэж хаанаа ярьж байгаа шүү дээ. Гадаад худалдаагаа бас төрөлжүүлэх шаарлалтаа байна гэж байна. Гадаад худалдааны тал дээр бас төрөлжүүлэх тал дээр өөр танд ямар хөө бодол санагдаад байна? Бидэнд боломж байсан. 90-р оноос өмнө бид уламжлалт хөнгөн хүсний үйлдвэр маань голсон хүчинтэй технологитой уламжлалт зах зээлтэйгээ байсан. Харамсалтай нь сүүлийн 20 жил бидний салбар энэ одоо энэ 20 жил энэ салбар үндсэндээ нуралтын байдалд орсон шүү дээ. Өнөөдөр бид махаа гарах болцоо байгаа боловч өнөөдөр хөдөө аж ахуйн салбарын нөгөө малын гудамжны сангийн нөгөө эрүүлжүүлэх нөгөө халдваргүйжүүлэх нөгөө экспортлох үйлдвэр аргаар боловсруулах энэ ажлаа бид хайчихсан. Тэгэхээр бид өнөөдөр Путин ерөнхийлөгчрөө тохирохоор бид болчих юм биш шүү дээ. Ахаал бидэнд нүрэх ажил хэрэгтэй байна. Ийм том боломжийг бид ашиглах. Хад бид бэлэн босол байгаа. Дахин хэлэхэд бид үйлдвэрлэлийнхээ баац суурийг өнөхөр маш хүчтэй эвдэж сүтгэх сонсууч шүү дээ. Тэгэхээр яаралтайгаар энэ уламжлалт хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх, боловсруулах, хөнгөн бөгөөд энэ хүнсний үйлдвэрүүдийг яаралтай сэргээх энд одоо хөрөнгө оруулалтыг төлөхөө хийж байна. Энэ Оросын холбооны ус энэ том зах зээл. Том орон зай боломж байгаа нь харагдаж байна шүү дээ. Бид өөрсдөө санаачлах муутай. Бид өөрсдөө жоохон бодлого муутай явсны үр дүнд энэ боломжийг яг өнөөдрийн бий болсон боломжийг бид дөрөн бүрэн дүүрэн ашиглах боломж тийм сайн бүрдэж чадахгүй болооч бодож. Бид нэлээд ажиллах хэрэгтэй байна. Та бүхний ерөнхий сайд тавьсан санаачлах транзит тээврийн асуудлыг голчлсон гэж байна. Саяхан бас урт төвшин ерөнхийлөгч айлчлалаар транзит тээврт бол тохиролцоонд хүрсэн гэж талууд үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр 1997 оноос хойш засгийн газрын үе үеийн төлөөллөлүүдийн транзит тээврийн 3 талт хамтын хилцээрийг байгуулах юм санаа бодолтой явсан гэдэг юм билээ. Энэ жил бас энэ байдал 3 талт хилцээр хийгдэж магадгүй гэсэн юм хүлээлт байгаа даа гэсэн транзит тээврийн тухайд илүү дэлгэрүүлж мэдээлэл өгөө шүү дээ. Улс төрийн нэгдэлтэй эдийн засгийн нөхцөл байдал одоо л бүрдэж байна шүү дээ. Боломж бий болж байна. Тэгэхээр бид санаачилт ажиллах хэрэгтэй. Нэгд Монгол улс маань Ази Европыг холбосон гүүр улсын үр гүйцэтгэдэг. Нөгөө талдаа хоёр хөршийнхөө дунд жиргэвч улсын үр гүйцэтгэлийн хувьд бидэрт транзит дамжин өнгөрөх болон энэ том эрчим хүчний газ, хий, нефт болон гүүр улсын их том боломж байгаа. Энийг бид маш сайн одоо ашиглах хэрэгтэй. Ахаад бидний шалтгаална бид санаачлахтай байх хэрэгтэй. Улс төрийн хөвдөг тогтвортой байх хэрэгтэй. Гадаад бодлого маань нэгдмэл байх хэрэгтэй. Ялангуяа Орос холбооны улстай бид байгуулсан олон гэрээ хилцээрүүд тохиролцоонуудаас буцацгаас энийг бид нар төлөө хангалтгүй хэрэгжүүлсэн. Энэ бол бид гаднаас бид өөртөөсөө алдаа тогтвортлаа харах юм л зүйл байгаа юм л да. Энэ дээр л анхаарах хэрэгтэй. Хоёр хөрш мэн тавиад байна шүү дээ. Боломж нөхцөл байдал үүсчлээ. Улс төрийн бүгд эдийн засгийн нөхцөл байдал үүсчлээ. Монголын давуу тал ашлах хүсэл эрмэлзэл хаанаа илэрхийлээд байна. Төрийн тэргүүнүүд ирээд байна гэдэг чинь нэгэ илэрхийлж байгаа шинж шүү дээ. Одоо бид өлегтэй байх хэрэгтэй л ийм шаардлага бий болж байна да. Асуудал болох нэгмэл байх хэрэгтэй гэж байна. Нэгмэл байлгаж чадахгүй байгаа гэж шалтгаан юу вэ? Яах ёстой вэ? Тэгээд транзит тээврийн асуудал дээр бас энэ хоёр хөрштэйг ойлголцлоо гэхэд дотоод хууль эргэцэн орчин бүрдээгүй байна гэдэг шүү дээ. Шодох хэлэхэд улс төрийн намуудын л байр суурийн зөрүү шүү дээ. Ялангуяа нэг үгэлэхэд сахны хүлтер хоёр хөршийнхөө бодлогод эрх баригч маань туулын таагүй хандаж ирсэн шүү дээ. Ерөнхий сайдын маань хоёр хүн тэнд уулзаад үз манд ямар хамаах уу гэж ил хилдэх хэмжээндээ хүртэл гадаа бодол маань жоохон завхарсан гэж. Тэгээ одоо жоохон ухаарч хаачаад ухаарж байна. Хүссэн үсээгөө Монгол улс монголчуудын Одоо мөнхийн хоёр хөршүүд айл улсын ам сахал болсон тийм санаа нэг байж ижил бидний ажил амьдрал дэвшчих ухаал гэж бид ийм байр суурьтай байдаг та. За баярлалаа тэгэхээр эхэн мэдээ